Сайн байцгаана хүүхдүүдээ. Үлгэрийн цагтаа хамт байгаа хүүхдүүд та бүхэнд маш их баярлалаа. Хамтдаа тааших үгийн дараагийн сонин содон аяллаар хамтдаа аялцгаая. Тааши ба Бирд. Жек Тааши хоёр усан онгоцны зогсоол дээр гүн ирж, усан онгоцон дээр гарвуу үгүй юу унаад өглөө. Тэд хэсэг зур хөвтөн амьсгаагаа дарсны дараагаар гадаах тавцангийн суудал дээр тухлан суцгаав. Энэ үед усан онгоц далайн хөвөө тийш алгуурхнаар хөдөллөө. Тааши усан онгоцны ард хөөсөн үлдэх усны цагаан хөөсийг ширтэн явна. Нар бүлээнээр жигнэн шарж хүүхдүүдийн нүүрэн дээр алтан шаргалт туяагаа тусгаж байлаа. Жек нүдэн анин сум. Ямар сайхан үлгэрийн гэмээр өдөр вэ гэж тэдний дэрэгдүр өнгөрсөн нэгэн эмэгтэйг хэлэхэд Жек гинтхэн нүдэн нээж. Тааши, чи нөгөө шидэдний тухайгаа яриагаа эхлэж чи хизээ олцсон юм бэ? Тэр шиддэн ямархуу дүр төрхтэй юм бэ? Чи яаж яваад түүнтэй танилцсан юм бэ? Хэмээн асуултуудыг дараалан асуулаа. Тааши тэнгисийн агаар амьсгалаад ийм явдал болсон юм аа. Намайг энэ улсад ирэхээс өмнө болсон хэргэлдээ. Би байшин дотроо хадаа сайгаа зогсож байтал эмээмээ намайг дуудаж хідэн өндөг аваад ирээч гэсэн юм. Би дахианууд дороос 4-5 өндөг аваад хийх тавг хайж нилээд зогслоо. Гэтэл дээд давхар дээр бохир хевсний тасархаагаар хучигдсан хуучин хагархай тавг нүдэнд их л тот туссан юм. Гэхдээ тэр тавг нэг л хачин. Юр бусын гимээр харагдсан шүү. Гэвэл Жек хөөх хэмээн санаа алдснаа дотор нь юу байсныг би мэднэ гэж хэлв. Тийм ээ. Би тэр хевсийг сөхөхийн төдийд тавган дотроос саарл манан дээш дэгдэж хорхирон унтаж байгаа чимээ бүүдэг бадаг сонсогдсон. Би тавг руу хуруугаа хийж үзвэл нөгөө хорхирох чимээ дургуутсан бутнах айстай болсноо. Хөө, дахиж битгий ингээрэ, битгий гэв. Тэгснээ өнөө манан шовгор хэлбэртэй болж дээш хөөрөн дотроос нь хоёр том нойрмогнууд над руу анин хараад миний сүүлчийн эзэн намайг тавьж явуулснаас хойш дөнгөж 25 жил 10 минут л өнгөрсөн байна гэлээ. Тэр үед миний сэтгэл маш их тогтолсон шүү. Ямар ч хүний сэтгэл хөдөлгүй яах вэ гэж Жек зөвшөөрөв. Тааши цааш нь үргэлжлүүлэн ярьлаа. Та Бирд мөн үү гэж би тогтлон асуусан юм. Хэрвээ би Бирд байвал чи яах гэж тэр ундууцсан хэлсэн. Та яагаад лонх дотроос гарч ирсэнгүй вэ? Бирд чинь лонх эсвэл дэнлүүд дотор байдаг үсттэй гэж намайг хэлэхэд тэр их зайлжин бас төгшөөсөн байдлаар эзэн маань ихэд яаран намайг дэнлүүнд минь буцаагаад хийгээд явчихсан юм. Би харин арай амгалан тайван чимээгүй байх болов гэж найдаад энэ тавг руу мөлхөөд орчихсон юм гэлээ. Тааши Жек рүү сэмхэн харж нүдээ ирэмснэ. Би Бирдний тухай олон зүйл мэднэ. Хэрвээ шиддэн юм уу Бирдтэй таарах юм бол яах тухай эмээмээ надад байнга ярьж өгдөг байсан юм л та. Тэгээд би тэр Бирдний нүд рүү харж байгаад за би таныг олж чөлөөллөө. Та одоо миний 3 хүслийг биелүүлж өгөх үү гэж асуусан. Шиддэн яргалан хүсээд л байх юм. Аливаа юмыг байгаа байдлаар нь үлдээх дээр байдгийг хүмүүс ухаарахгүй юм да. Гэснээ толгойдоо ороосон давг тэгшлэн засаж игцгэн зогсоод. За та ямар тушаал өгөх вэ эзэнтэн минь? Гэт дуртай дургуун хэлээ. Би хэсэг зур бодсны эцэст дүүрэн алттай том цүнхтэй болмоор байна. Тэгээ гайхамшигтай сайхан ордон бариулж бүх гэр бүлийнхээ гишүүдтэй цуг амьдрмаар байна гэлээ. Шиддэн хуруугаа инждэн тас хийлгэх мөчид миний хөлийн дэргэд ууд дүүрэн алт гараад ирлээ. Би гэлэлцсэн алт зооснуудын нэгийг авч үзэх зуураа үгүй ээ. Би тансаг харштай болохын өмнө амттантай дэлгүүр ажиллуулвал яасан юм бэ гэж бодлоо. Сайхан санаа байна шүү. Чи 110 нас хүртэл амьдэрсэн ч хүрэлцэх сая ширхэг амттан авч чадна штэ гэж Жек дуу алтав. Тэмэлдээ. Гэхдээ дэлгүүрт ажилладаг наад зэгч маань тэр зоосыг барьж үзээд ханцундаа зүлэхэд
алтан зоос дорхноо өнгөө алчихсан. Тэгээд энэ сайн зоос биш юм аа. Энэ бол ердөөл зис байна гэж хэлсэн. Миний уур маш их хүрсэн. Би нөгөө байшин руугаа буцаж очиод бэрдийг тавган доороос сэгсрэн гаргаж чиний тэр зооснууд чинь ердөөл зис байна штэ гэж хашгирсан. Бэрд ившээснэ. Тийм үү. Зоосоо ямар харамсалтай юм бэ гэд хэнийг ч үгүй сүнэгээд магадгүй уутны яролд хідэн жинхэнэ зоос байгаа л байх та. Гэхдээ одоо би ажил хийхийн өмнө аяга цайж болсон уумаар байх юм гэдэг байгаа. Хөө ямар залхуу олиггүй бэрдвэ гэж Жэк бухимдлаа. Тийм шүү. Тэр бэрд улам л залхуу болж байсан. Би түүнд цай авчирч байх зуураа 2 дахь хүслээ бодоод нисдэг хөвстэй болбол яасан юм бэ гэж шиднээс асуулаа. Яаж төгсхийг нь мэдэж байсан бол би тийм хүсэлт хийхгүй л байсан да. Шидэн над руу тэнэгэлзэнгүү харж байснаа. Нисдэг хөвсч шилдэг зүйл биш л дээ гэж хэлсэн юм. Гэвч би тэр хүслээ хатуу шаардсан учраас шиддэн хурууга инжтэн миний өвдөг дээр гялтгансан сайхан хөвс гаргаж ирэв. Тэр хивс бол миний урд өмнө харж байгаагүй гайхалтай сайхан хивс байсан юм. Тун ямбаа өнгөсөн тэрхүү хивсийг хэдэн зуун тогсны өдөр чимсэн байсан бөгөөд тэр хивс яг л үнэт идлэс шиг гялалтсан харагдаж байсан гэж. Намайг дээр нь гарах үед хивс намилзан хөдөлж эхэлсэн юм. Хивсийг хэрхэн залахыг шидэд нь надад зааж өгсөн тул би шидэд хивсэн дээрээ суугаад төвөггүй нислээ. Байшингаас гаш тосгоны байшингуудын дэрэгдүр нисч бай. Намайг харсан тосгоны хүмүүс ихэд гайхаж гараа далцгаж байсан шүү. Тэд гайхан шагширч байсан гэдэгт би мөрийцгөөд ч бэлэн байна. Манай аав харсан бол гайхсандаа бүр шоконд орох байсан байлгүй. Чи тэгээд Африкийг үзв үү? Испани руу нисв үү? Үгүй ээ. Ийм юм болсон. Би Африкийн зүгт дөнгөж эхэлтэл хивс маань гинэт эмнэг морь шиг булгин хараж эхэлсэн. Миний 2 өвдөг гулсаад би бааргал ойж шахсан шүү. Хэрвээ би хивсний цацагнаас атгаад доош харан хөвтэйг бол ойчхол байсан биз. Тэр хивс намайг унгах гэж нааш, цааш, дээш, доош тонгочоод л байлаа. Миний гидс рүү бараг 100 удаа тийрсэн баха. Гэсэн ч би зуураад л байсан. Иргэн тойрны бүх зүйлс миний хажуугаар жирэлзэн өнгөрсөөр байв. Нэг харвал өнөө хивс манай гэрээ ойролцох модтын дээрээс шулуухан буух шинжтэй харагдлаа. Би ч модны мөч рүү тугчсаар доош унаад өгсөн. Уур усан жигтэйхэн амьсгаагач дарлгүй өнөөх бэрд дээрээ шуудхан гүжчоод та ер нь өөрийнхөө ажилд тун тааруу юм а тийм үү гэж хашгирч үсэнд минь алдсан навчнуудыг авч бэрд рүү чулуудсан. Чи ердөө л ингэж хэлсэн гэж үү? Би яасан бол тэрнийг бүтлгүй бамбл зүгийн тарихтай гэдэл зөндөө мууг хэлэх байсан да. Гэсэн ч би 3 дахь хүслээ боцоор л байсан. Хэрвээ би мэдсэн бол тэгж гоохгүй л байх байсан. Өнөө бэрд над руу огтхон ч тоос жижиггүй өвшөөгээд эзэнтэн минь таны 3 дахь хүсэлтэд нь юусан бэлээ гэж асуулаа. Би аавын дүү болох Тикипу ахтай уулзах юмсан гэж үргэлж боддог байсан юм. Тикипу ах маань бүр бага бахта хот руу ороход явчихсан гэсэн. Харин аав маань дүүгийнхаа хошин явдлуудыг надад байнга ярьж өгдөг юм. Тиймээс би өнөөх бэрддээ 3 дахь хүслээ бодоод олчлоо. Би Тикипу ахтайгаа уулзмаар байна гэж хэллээ. Тэгтэл байшин дотор гинтхэн намгүн болж өнөө бэрддээш ихцхэн зогсоод хуруугаа инжтсэн боловч юу ч гарч ирсэнгүй. Чи ахтайгаа унтлагын өрөөнд уулзах болноо гэж тэр хэлээд тавгрууга буцаад орчихов. Би гэрүүгээ гүн очиод унтлагын өрөөнд орвол Тики ах маань үнэхээр ирчихсэн миний оронд ир хөвтөж байлаа. Хөөх, тааши минь. Намайг олох гэж хэн нэгэн ирээсэ гэж их хүлээлээ шүү. Хотод амьдрах надад тун хүнд байлаа гэж ах маань хэллээ. Би энэ тухай сонсохдоо харамсаж байгаа бас ахыг буцаж ирсэнд манай гэрхэн хичнээн их баярлах талаар хэлж амжаагүй байтал Тикипу ах үргэлжлүүлэн энэ орчин их хатуу юм а гэж хэлв. Би өрөөгөө тойруулаа хараад би хаана унтах юм бэ гэж асуулаа. Би мэдгүй гэж ах өөцөн дуугаар хариулаад тааши чи идэх юм бэлтгэж би цагаангаагаар хамталсан шарсан нуус идмээр байна.
Бас энэ хувцснуудыг угаах хэрэгтэй байна гэж ээжигээ гэртээ ирэхээр нь хэлээрээ. Тэгэд миний тоглоомын хайрцагнад иргэд овоос хувцс руугаа залаа. Миний хайрцгийг дураараа онгойлгож, миний тоглодог галт тэрэг цаасан шувуу цуглуулгын чулууг гаргаж хаяад өөрийнхөө савтай юмс өсний тоос тамхины хайрцгуудыг хийчихсэн бэ. Миний тоглоомоо таана байна гэж намайг хашгирахад Таки ах хаяхгүй болохоор миний юмнууд багтахгүй юм аа гэж ажигч үгүй хэлсэн гэж би бушуухан гадагш гүйж гараад тоглоомуудаа олж авлаа. Миний тоглодог жижигхэн улаан галт тэрэгний 2 дугуй салаад унчихсан байсан. Би одоо тэгээд юмнуудаа хаана хийх юм бэ гэж цонхны цаанаас намайг асуухад тэдэнд санаа зовоод явах вэ? Чи энэ өрөөнд нэг их удаан суухгүй. Одоо намайг буцаж ирснээр энэ байшин бидэнд хамаагүй багдана. Таашаа чи хотод миний хийж байсан хуучин ажлыг хийж болно штэ. Гэхдээ тэнд чамд ор өгөхгүй, газар унтахад чулуу нухдаг, бас хаздаг том алзнууд байдаг учраас дэвсэж унтах жижигхэн хивс авч яваарай. Чи харж байна уу? Би өөрийнхөө энэ шархнуудыг жаахан ашлах хэрэгтэй байна гэж ах хэллээ. Тэгэд хуучин цоорхоо цамцаа дээс өгөж гидсэн дээр нь энэ тэндхүү гарсан том улаан ширгэнүүдийг надад харууллаа. Танаа ажлын газар чинь тэгээд хоол өгд юм уу гэж намайг асуухад үгүй. Тэнд хоол хүнс байг дутагддаг. Чи л өөрөө хүнсээ олох хэрэгтэй. Тэгээд л хаалцнууд хэрэг болдог юм штэ. Хэрв чи хаалцнуудыг няц дарах юм бол хуушуур хийхэд дайжгүй шүү. Бас матруудыг анхаарч байгаарай. Шууд руу хөвөд ороод ирдэг юм штэ. За ингээд баяртай. Амжилт хүсье. Чамд хэрэг болно. Ха ха ха. Гэд ах маань муухай нэлээ. Таашийн хэсэг зур яриагаа зогсоож ахынхаа тухай муухай дурсамжинд дургуутсан чичирхээ болохыг хичээв. Жигч бас их дургуутсан учраас суудал дээрээ босоод гараа зэнгдэн зогсов. Тэр хоёрын энэ явдлыг дэрэгдүүр нь өнгөрөхдөө үлгэрийн гэмээр сайхан өдөр байна шүү гэж хэлсэн эмэгтэй их л гайхсан байртай ажиглаж зогслоо. Манай гэр бүлийн нэг гишүүн болох Таки ахын маань тухай дурсамж ийм ухаа байхын чинээ би огтхон санаагүй маа. Миний толгоол угшиж өвдөд би өнөө шийдэн рүү дахиад гүйсэн. Тэр хөгшин зүгийн толгойд яаж тусалж чадах вүлээ дээ. Тэгэд ийм явдал болсон л доо. Би өнөөх тавгийг шүүрч аваад бэрдийг гаргаж ирэн сэрэхийг орлон мөрнөөс нь сүгсэрч надаас Бигги бүү ахыг салгаад өгөөч гэж гуйлаа. Гэвч тэр шийдэн нүдээ тас анчгаад тааши чи явж үзээ. Би чиний 3 хүслийг биелүүлсэн штэ гэж зөрүүлээд болтгоо. Гинэт надад нэг сайхан санаа төрж би тавгийг доош нь тавьсан юм. Бэрдийн тухай эмээгийн надад ярьдаг байсан нэг зүйлийг би саналаа л та. Би өрөөрөөгөө яаран буцаж очоод Тики бүү ахад таны зөв юм аа. Энэ байшин үнэхээр жижиг, тав дахь муутай байна. Харин та ордонд амьдрахыг хүсэж байна уу гэж асуулаа. Пики бүү ахч баярлан ухсгийн өндий суугаад энэ чинь л миний мөнхийн хүсэл шүү дээ. Чи яаж мэдвэ? Хэмээн дуу алдан тун хурдан хариулв. Тэгвэл та надтай хамт яв. Яаж ордонтой болохыг би танд зааж өгье. Гэд өнөөх байшингийн хаалгыг нээн бэрдийн тавг руу залаа. Тавган дотор их хөрсөн зүйлийг харсан ах баярлсан гэж чихтэйхэн бэрт ч тавгнаасаа гарч ирэн игцхэн зогслоо. Түүний нүд нь ойрмог биш ялалтсан сэргэлэн харагдаж байсан юм. Тики бүү ах би чиний шинэ эзэн байна. Бэрт чи сайн сонс. Миний эхний хүсэл бол гэтэл өнөө бэрт ахын яриаг таслан анд минь. Харин чи өөрөө сайн сонс. Бэрт намайг 7 удаа сэрээвэл 7 дахь удаад бэрт өөрөө эзэн болж цэрээсэн хүн бэрдийн болволтыг чи мэдэхгүй гэж юу гэлээ. Тэгснээ бие ихцлэн Пики бүү ахын мөрөн дээр алхуурхан гулган гарч суугаад одоо намайг хот руу үүрээд яв. Хурдгангүй шүү гэж тушаасан юм да. Тики ахын цайраа уурандаа бачимтан улааж хоёр өвдгөн чичирч байсан ч бэрдийг үүрээд байшингаас унах шахам гарсан юм. Харин бэрд над руу иргэн харж нүдээ ирэмхтэн би ахта матруудыг сайн харж байгаарэ гэж захиад гараа даллан хоцорсон юм. Жек ямар нэгэн юмыг их л нухацтай бодож байгаа бололтой хэсэг зуур чимээгүй суув. Усан онгоц хот руу тунд өгсөн учраас хурдаа хасч хүмүүс ч болсон сунаж байлаа. Жек хүмүүсийг харснаа манай усны хоолойд араа шүдтэй ямар ч амтан байхгүй гэдэгт би найдаж байна. Гэхдээ үнэхээр гайхалтай маа. Тааши чи үнэхээр шидэт хивсээр ниссэн гэж үү хэмээн итгэж ятан байв. Тааши хантаасныхаа дээд товчнуудыг тайлаад уцаар оосрлон хүзүүндээ зүүсэн алтан зоосыг Жект харуулж
Хэрвээ би Берттэй уулзаагүй байсан бол энэ зоосыг олж авч чадах байсан уу гэлээ. Ийхүү хоёр хөвгүүн усан онгоцноос бууж зогсоолын мөхөөлцсөний мохлох руу явцгаалаа. Гайхамшиг татал явдал таашигийн цувралтай хамт исэн хүүхдүүд та бүхэндээ бүгдэнд нь баярлалаа. Дараагийн цувралаар хамтдаа уулзцаая. Баяртай.